Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд үзэгчдээ чухлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзсэн үү? Өнөөдөр аймгийн 8 байгууллагын хамтарсан нээлттэй хаалганы өдөрлөг зохион байгуулагдлаа. Тус өдөрлөгөөр 2017-оос 2018 онд хийж хэрэгжүүлсэн болон хийгдэхээр төлөвлөгдсөн ажлын талаар иргэдэд нээлттэй танилцууллаа. Тус өдөрлөгт хотын захирагчийн албаа, онцгой байдлын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, хот байгуулалт, барилга захиалагчийн албаа, Эрдэнэ тусаа дулаан түгээгсүүлжээ, хот огжуулах газар, цэцэрлэгжүүлэлт, ногоон байгууламжийн газар, цагдаагийн газар зэрэг 8 аж ахуйн тэгж байгууллагууд хамтран нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион явууллаа. 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажил 2018 онд ямар ажил хийж хэрэгжүүлэх талаар иргэдээс санал асуулга авч мөн 2016-аас 2018 онуудад хийж хэрэгжүүлэх засаг даргын мөрийн хөтөлбөрт хэрхэн тусах талаар иргэдээс хүсэлтийг авах зорилготой нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион явуулсан юм а. Тэгэхээр өнөөдрийн 5 сард үйл ажиллагаагаа сурчлах ёстой байгууллагууд хамтраад өнөөдөр ингээд нэгдсэн байдлаар одоо өөрсдөө хийж хэрэгжүүлж байгаа ажлыг танилцуулах, дээрээс нь одоо 17 онд хийх хөрөнгө оруулалтын ажлуудыг танилцуулах, 18 онд юу хийх гэдэг дээр одоо иргэдээс санал авах. За дээрээс нь 16-аас 2020 онд одоо хэрэгжүүлэх засгийн үйл ажиллагааны хөтөлбөрт орсон ажлууд одоо ямархан ажлуудаа яаж хэрэгжүүлэх гэдгийг сурчлах, иргэдтэйгээ харилцан санал солилцох ийм зорилготой маань бол маш идэвхтэй оролцож 18 онд одоо хийх ажилд саналаа өгч тийм 17 онд юу хийхийг мэдэж авч ингэж идэвхтэй оролцох хаа гэж ингэж бодож байна. Зорилго бол ерөнхийдөө үйл ажиллагаагаа сурталчлах, мэдүүлэх, таниулах юм зорилготой л байна. За газар дээр нь суурхай зарим нэг үйлчлэгүүд явагдах бах. Төрийн албаны одоо бүртгэл шийдвэрээс ахвал зарим нэгэн тодорхой үйл ажиллагаанд байгууллага болгонд ингээд тусдаа явагдана. За өнөөдөр нийттэй хаалганы үйл ажиллагаа бол өргөн дэхээр болж байна. За манай цэцэрлэгт ногоон байгууламжийн газраас 2017 онд за хотын нийт эзэмшлийн гудамж талбай 19 байршилт за 6.8 км төмөр хамгаалтын хайсыг за амьд хашаа буюу урамтай ажлаар суулгах ажлыг бол эхлүүлээд явж байна. За одооны байдлаар ерөөсө отхон бэлгийн гудамж, залуучуудын гудамжинд бол бид нар тарилтыг хийгээд дуусч байна. За өнөөдрийн байдлаар 9,000 шиг шарх хойс тарьчихсан. За энэ онд бол бид нар 61,000 орчим за шарх хойсыг тарина. Хотын ногоон байгууламжийн цэцэгт байгууламжинд таригдах за цэцэг үргэлжлүүлэх ажил бол хийгдэж явж байгаа. За энэ жилийн үед бол бид нар 30,000 орчим за 9 нэр төрлийн цэцгийг гаргахаар одоо үргэлжлэгээ маань ерөнхийдөө бэлэн байдалд орж байна. Бид нар 6 сарын 10-аас эхлээд одоо хотын нийт эзэмшлийн гудамж талбайдаа шилжүүлэн суулгана. 2017 оны хөрөнгө оруулалтын ажилд гэр хорооллын инженерийн шугамшилжийг нэмэгдүүлэх, сайжруулах, тэгээд авто замын гэрэлтүүлэгүүдийн толгойг эрчим хүчний хэмнэлтэд лед гэрлэр солих. Тэгээд ер нь гэр хорооллын гудамжуудын авто замын нэвтрэх чадрыг сайжруулах зорилгоор гуу жалга дамсан зам, гэр хорооллын гудамжуудын батата замуудыг сайжруулсан училттай болгож тийм ажлуудыг голчлон төлөвлөсөн байгаа. Тий. Яг говьд багийн хэсэгт нэг үерийн усны хамгаалтын сувг ажил эхэлж байгаа. За ер нь бол цагдаагийн байгууллагаас одоо 2017 онд бол одоо 3 зорилт төвшүүлсэн байгаа. Нэгдүгээрт нь гэмтэргээс өрсөлдөөн сэргийлэх ажлыг одоо үр нөлөөг дээшлүүлэх. Хоёрдугаарт нь бол одоо нэрхцэн шинжилгэлийн хүрээнд аль багштын одоо сургалт соён гэрэл ажлыг сургалтыг сайжруулах. За гуравдугаарт нь бол одоо аль багштын бас харилцааны соёл сахих ёстой одоо холбоотой ажлыг дээшлүүлъя гэсэн 3 зорилт тавьсан байгаа. За энэ зорилтын хүрээнд одоо тус цагдаагийн газраас бас нэг 2017 онд бол зорилтойгоо нийцсэн ажиллана. За энэ жил бол одоо онцлог жил байгаа. Шинэ хуулиуд эрхцэн орчин тэмээ шинжлэгдэж байгаа. Энтэй холбоотойгоор бол одоо сургалт сурчлагын ажлыг бол ард иргэдээ бас хийх зорилгоор бас мөн одоо цагдаагийн байгууллагынхаа үйл ажиллагаа гэртээ тэмцэх, нийгмийн хэмжээр хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах одоо энэ талаар чиг үүргээ одоо эрхэн хэрэгжүүлж байгаа ажлынхаа талаар бас иргэдтэй танилцуулж байгаа. Мөн одоо шинэ одоо эрхцэн одоо зөрчлийн тухай хууль, гэмтэргийн тухай хууль одоо эдгээр хуулиудаараа бас одоо тодорхой мэдээлэлүүд өгөх зорилгоор ингээд нээлттэй хаалганы өдөрлөгт оролцоо байж байна.
Ийхүү иргэд албан байгууллагуудынхаа хийж хэрэгжүүлэхээр төлөвлөгдсөн ажлуудын талаар мэдээлэл авч санал хүсэлтээ ирүүлснээс гадна өөрсдийн тулгымцсан асуудал болон шийдвэрлэгдэх зарим нэг зүйлийг газар дээр нь шийдвэрлэж байлаа. Энэхүү удирдлагын хүрээнд иргэдэд хэрэгтэй мэдээлэл, гарын авлага, боршуур, ном тохимол тавигдсан байснаас гадна иргэдэд үйлчилгээ үзүүлж буй машин техник, технологи, эд их хэрэглэлүүдийг дэлгэн тавьсан иргэдийн сонирхлыг ихээхэн татж байсан юм а. Жил бүрийн 6 дугаар сарын 1-нд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиодгоо. Тэгвэл энэхүү өдөрт Орхон аймгийн Баяр наадмыг зохион байгуулах ажлын хэсгээс тухайн баярын өдөр дийлэн хүүхдүүдэд аз жаргал, энэд хөөргийг авчирч байхад зарим хэсэг бүлэг хүүхдүүдэд хүн дээр тусдгийг анхаарч хөтөлбөртөө тусган ажиллахыг санал болголоо. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тун удахгүй болно. Энэ өдрийг аймаг орон нутаг бүр өөр өөрийн боломж бололцоогоор тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэгвэл Орхон аймгийн хувьд ажлын хэсэг гарan өнөөдөр нэгдсэн зохион байгуулалтанд хүрэхээр хуралдлаа. Хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрийг аймаг сум баг аж ахуй нэгжүүд бүгд тэмдэглэн өнгөрүүлдэгч тодорхой уриалга дэвшүүлэн тодорхой зорилгот чиглэн зорилтод бүлгийн хүүхдүүдэд чиглэсэн ажилд зохион байгуулах нь зөв юм гэсэн саналыг гэр бүл хүүхэд хөгжлийн төвийн дарга дэвшүүллээ. Энэ саналын хүрээнд баярлах боломжгүй эмзэг бүлгийн хүүхдүүдийн нэгдсэн судалгаа гаргаж тэдэнд зориулсан 300 бэлгийг ажлын хэсгээс бэлтгэр боллоо. За түүнээс аймгийн нийгмийн бодлогын хилцээс 100 бэлтгэр бол харин эрдэнэ төлөвлөрөөс 200 хүүхдийн бэлгийг шийдвэрлэх болсон юм а. За харин Баян өндөр сумаас энэ төрлийн судалгаан дээр тулгуурлан баг тус бүрийн тодорхой тооны хүүхдүүдэд амрын талбай, наадмын талбайд үйлчлэгээ үзүүлж байгаа бүх тоглоомууд дээр тоглох эрхийн бичих зэргийг олгохоор шийдвэрлэжээ. Харин аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилцээс энэ өдөрт зориулан 4 сая төгрөгийг төсөлжээ. Баян өндөр сумын бол тэр хуушуурны зөвшөөр, шордогны зөвшөөр энэ төр юмнуудаа бол дотооддоо тааны яриа шийдсэн. Бид нар одоо эндээс 10-ыг олох, 20-ыг олох, эсвэл 30-ыг олох ч юм уу. Тэгээ гол нь өөрөө одоо өсөж байгаа өөрөө мэдж байгаа эрүүл ахуйн шаардлагатай гэсэн Монгол улс мөрдөж стандартуудыг баримтсан. Тэгээ буух гэсэн буцах хаягтай. За тэр жигдэн ундаг хэлдэг зөвлөдөө эзэн олбогдчихгүй шахуу тэгээд нөгөө төөвшөр аваад ичдэг дараагаар нөгөө тний зодруулах хурдаг. Ер нь тоочийн мэрэгчлээ ийм одоо цайны газар мадраа албасны хаяг байртай иймнүүд гарууд бүр амар. Хүүхдийн баярын үедээ бид хүүхдүүд баярын үедээ зохион байгуулаад баярын үедээ зохион байгуулж явчихдаг. Өөний цаана бас баярлаж чадахгүй маш их үлдэж байгаа. Тэр хүүхдүүд одоо бид ямар аргамжаар зохион байгуулах. Тэгэхээр мэдээлэгч өгтөө хөрвүүлж өгөх. Ямар аргамжаар зохион байгуулах гэсэн санаа хамаардаг байгууллагын шинжилгээ дэмжлэг үзүүлж бид нар бас ажлыг зохион байгуулж хараад одоо томхон байгууллагууд уулзаж явж байгаа л та бид зөвхөн хүүхдүүдэд хүрэх асуудал дээр өнөөдөр бас яг өнөөдрийн нэг зүйл ажиллагаа маань зарим хүүхдүүдийн баяр баясгалан болж байгаа. Нөгөө хэсэгнээ бас нэлээд хүндхэн тусч харагдсан юм байна. Эндээс бид хүмүүс анзаарч харах хэрэгтэй байгаа юм байна. Оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийн тоо байгаа даа. Энэ дээр одоо аймагаас одоо хамгийн маш шавхаад яг одоогийн үеийн 100 гаруй хүүхдийн бэлтгэл төсөв яг 4 сая дотор орчод байгаа. Хэрхэн бэлэг болчиход байгаа. Одоо энэ дээр бас үйлдвэр маань эхний ажилд 200 бэлэг бол яг баяр чаддаг гэртэй байгаа хүүхдүүдэд шийдэгдэг бол боломж байна уу гэж хурал дээр санал хэлж байна. Тус баяр наадмыг хүүхэд гэр бүлтэй аз жаргалтай өдрөлийн дор тэмдэглэн өнгөрүүлнэ. Бүх сургууль цэцэрлэг секц дугуулan шилдэг тамирчин нийт 2000 хүүхдийн бүрэлдэхүүнтэй баярын дууд жагсаалыг барилгачингийн талбайгаас амрын талбай хүртэл явуулах нэ. Энэхүү арга хэмжээг ажлын зохион байгуулалтын хэсэг урлаг соёлын мэргэжилтэнгүүд хариуцж байна. За баярын арга хэмжээ 2000 хүүхдийн жагсаалаар эхэлж хүүхдийн дуу хоорыг шигэлсэн, хүүхдийн хөгжөөн баясгад зориулсан өртөөнүүд, тоглолт, өнгөнгийн лед гэрэл, өнгийн бөмбөлгүүд арга хэмжээгээр үргэлжлэх юм а. Нөгөө одоо нэг нөгөө яг тоглоом дээр иж тоглох боломжтой тийм хүүхдүүдэд судалгаа гаргасан. Тэр хүүхдүүдтэй энэ талбай дээр тоглож байгаа юм дээр машинууд тоглоом үйлчлэгэн дээр өнгөө тоглох одоо тийм юм их карт их болж байгаа. Нөгөө сайд ордог харагдсан мэрэгчлэн юу гаргасан гэж байна. Төлөвлөгөө мөн эрүүл ахуй халдвар нэн судлалын болон хүнсний аюулгүй байдлыг хангах чиглэлээр аймгийн мэргэжлийн хяналтын газар үйлчлэгээний чиглэлээр Баян өндөр сум болзошгүй гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр цагдаагийн газар хот огчлд бусад асуудалд хотын захирагчийн алба эрсдэл эрүүл мэндэд анхаарах чиглэлд эрүүл мэндийн газар соёл урлагийн чиглэлээр боловсрол соёл урлагийн газар гэр бүл хүүхэд хөгжлийн төв орчны бохирдол хог хаягдaltaгүй орчин бүрдүүлэлтэнд хот огчлох газар анхаарч ажиллах юм а.
За харин хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баяр наадмын үйл ажиллагааны ерөнхий зохион байгуулагчаар аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтэс хамтран эрдэнэт үйлдвэр дэмжлэг үзүүлэн ажиллах юм а. За ямар тач эрх хүүхдийн баяр наадмаар хүүхэд бүр баяр баясгалан эцэгчүүдийн бага насны дурсамжийг сэтрээсэн олон ажлыг ажлын хэсэг хөтөлбөртөө тусгажээ. Дараагийн мэдээг хүргэе. Хөвсгөл аймгийн боловсролын байгууллагын туршлага судалгаар ирж ажилласан Баянгор аймгийн иргэд хатгал тосгоны эргэн Б-гээс стандартын бус гэрийн нөхцөлд хуурамчаар үйлдвэрсэн хөвсгөл хатгал нэртэй шилдэг загсыг худалдаа авч хэрэгсний улмаас хорцсон байна. За манай аймгаас гэр бүлийн 3 гишүүн хорцсон байна. Хөвсгөл аймгийн эргэн Б-гээс стандартын бус гэрийн нөхцөлд хуурамчаар үйлдвэрсэн хөвсгөл хатгал нэртэй шилдэг загсыг худалдаа авч хэрэгсний улмаас иргэд хорцсон байна. Тодорхойлбол дээрх ширтээ загсыг авсан иргэд загаснаас Эрдэнэт хотыг дайран өнгөрөхдөө таньдаг айлдаа нэг шилийг өгөхөд тэр айлын гэр бүлийн 3 хүнд хордлого илэрч Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын байгууллагынхныг очиход хаалгач онгойлгох тэнхлэггүй болж хорцсон байжээ. За тэгвэл энэ мэдээллийг Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын газарт хизээ хаанаас ирүүлсэн болон одоо иргэдийн биеийн байдал хэр байгаа мөн тус загсыг худалдаалсан иргэнд хуулийн ямар арга хэмжээ авч байгаа талаар албаны хүмүүсийн байр суурийг хүргье. За 2017 оны 5 сарын 20-ны өдөр бол мэрэгжлийн хяналтын ерөнхий газар албад өвчин судлалын үндэсний төвөөс авсан мэдээллийн дагуу бас энд хордлого гарлаа гэсэн мэдээлэлсэн. За энэ хордлогын шинж чанартай энэ үйл ажиллагаа бол Хөвсгөл аймгийн аймгаас бас ажиллаар явж ирсэн хүмүүсүүд маань энэ савлсан консервсэн загас баталгаагүй газар одоо үйлдвэрлэж хийсэн байсан. Тэр нь шинжилгээ тогтоосон. Ийм загсыг тухайн үед мэдлэг бодлож аваад ингээд замдаа Эрдэнэт, Улаанбаатар тэгээд цаашлаад Баянгор аймагуудаар ингээд хүмүүсүүдэд өгсөн. За Эрдэнэт хотын Орхон аймгийн Баяндөр сумын Зэкствагийн нэг гэрүүлийн 3 хүн хордлого авсан. Тухайн иргэдийн гэрээр нь мэрэгжлийн хяналтын газрын бүрэлдэхүүн очиж газар дээр нь очиж нөхцөл байдалтай танилцаад одоо асуумж аваад бараа бүтээгдэхүүний дээжийг нь авч лабораторийн шинжилгээнд өгүүлсэн байж байгаа тэр оройдоо ингээд ер нь 2 өдрийн байдлаар бол тэр хүмүүсд хордлогын шинжтэй байсан. Ер нь эмнэлгийн байгууллагатай бас хандаж эмчилгээ юмнууд хийх шаардлагатай гэж бид бас зөвлөсний үндсээр бол эмнэлгийн байгууллага шаарга хэмжээ авсан. Тухайн улсууд бол 2 дугаар өдрөөс ийм байдал ацсан гайгүй бас ийм байдалтай байж байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа гагцгүй энэ дотооддоо үйлдвэрлэж байгаа гэрийн нөхцөлд гар аргаар хин хаана үйлдвэрлэсний мэдэгдэхгүй ийм одоо баталгаагүй чанаргүй хүнсний бүтээгдэхүүнийг авч хэрэглэх нь бол ямар хортой байна вэ гэдэг юмнээс манай иргэд бас харж сэрэмжлэх ёстой. Дээрээс нь уран дулааны цаг эхэлж байна. Удахгүй хүүхдийн баяр ингээд залгуулаад манай улсын баяр, улсын наадам болдог. Энэ үеэр одоо хүнсний үйлчлэгээ, нийтийн хоолны үйлчлэгээ, хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйлчлэгээнүүдийн зар хүрээний нэгтгэж холбогдуулаад манай иргэд баталгаагүй газраас чанаргүй хүнс авч хэрэглэхгүй байх тал өөрсдөө бас тонцоо хэмжтэй ажиллах ёстой. Ер нь шаардлагатай тохиолдолд тийм с ิจ гтэй ийм тохиолдлыг гэсэн тохиолдолд одоо газар дээр манай мэрэгжлийн хяналтын байгууллагууд болон шууд утаснууд ажиллаж идэг. Эдгээр утаснууд шууд нэг холбогдох шаардлагатай байгаа. Ингээд үзэхэд мөн одоо энэ загсыг энэ шилэн савнд консервд савлсан ийм загснууд байна. Хатан загс нэртэй ийм яг түнтэй адил ийм загс байж байна. Үүнээс бид нар бас 10 гаруй жилийн худалдаанаас нь татаж аваад ингээд шинжилгээнд хамруулах гэж байж байна. Мөн хаан өхөө худалдааны төв дээр үзсэн мөн савлсны загс бол одоо бүр илтэд одоо муудсан байсан. Энэ загсыг бид авч ухрааж аваад агт үедээ газар дээр нь устгал оруулсан байж байгаа жишээтэй. Ийм үйл ажиллагаанууд явагдаад байж байгаа. Тийм болохоор чанаргүй баталгаагүй хаана үйлдвэрлэсэн мэдэгдэхгүй хүнсний зүйлээс ард иргэд маань болгоомжлороо гэж асуусан мэрэгжлийн хяналтын байгууллагаас анхаарал сэрэмжлүүлж байна. Очиход биеийн байдал гурлаа шингэн залхуулсан байдалтай. Нөхөр нь бол өдөртөө 3 дахь удаа шингэн залхуулж байгаа. Эхнэр охин хоёр нь болохоор анхудаа залхуулж байгаа. Гэт нэлээ хордлогын шинж тэмдэгтэй үйлдсэн халуурсан байдалтай байсан. Тэгээд шинжилгээний хариу болохоор одоо яг 3 хоногт яадаг учраас өнөөдөр л хариу наглаа. Салминал нь болохоор гидсний халдвар төвч үүсгэгч, гидсний бэлгийн нэвтрэгч байгаа. Энэ нь болохоор яг тухайн нөхцөл байдал болохоор салминалагаар бохирдсон хоол хүнснээс одоо хорцсон. Тэгэхээр өнөөдөр хөвсгөл хатгал нэртэй загсан болохоор үүсгэгчтэйсэн. Тэгээл нэг хүмүүс гурван. Яг бидний мэдээснээр болохоор Баянгор аймгаас ажиллаар явж ирсэн, хот руу ажиллаар явж ирсэн хүмүүс хөвсгөлөөр дараад хөвсгөлөөс тэр
тухайн загсыг аваад Эрдэнэтэд одоо тэр хамаатныхаа нийт хүнийх нь хамаатны айл юм лээ. Тэгээд хамаатнууд ороод цайлахтаа л нэг загсаа өгөө тавьсан юм л. Тэгээд маргааш тэр хүмүүс авчаа маргааш өглөө 8 цагт өглөө ажилдаа явахдаа нөгөө загсаа гэсэн. Тэгээд загсны 5-ны 1 л үлдсэн юм. Тэрийг л авчирдаг. Одоогийн байдлаар хөвсгөл хатгал нэртэй шилтэй загсанд хорцсон нийт 20 хүн мэдэгдэж байна. Яг дээрх тохиолдлоор загас худалдаа авсан иргэд Улаанбаатар хотод ах トゥ нартаа тус загас өгсөний улмаас 8 иргэн, Баян хонгорт 7 иргэн, нийт 20 гаруй иргэн тус загаснаас болж эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. Энэхүү загас үйлдвэрлэгч нь Хөвсгөл аймагт ямар нэгэн зөвшөөрөл байхгүй, албан ёсны үйл ажиллагаа явуулдаггүй хуурамч бүтээгдэхүүнийг гэрийн нөхцөлд стандартын бус орчинд мөнгө олох зорилгоор хийж иргэдэд худалдаасны улмаас энэхүү иргэд хорджээ. Өнөөдрийн байдлаар Хөвсгөл аймагт загаснаас ямар хороо илэрсэн тодорхойгүй. Шинжилгээний хариу гараагүй байгаа юм а. За Хөвсгөл аймгийн мөрөн суманд албан ёсны зөвшөөрөлтэй загас үйлдвэрлэдэг 3 цех үйл ажиллагаа явуулдгаас мэргэжлийн хяналтын газраас бүх төрлийн загас болгон нөөшилсөн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч нарт хяналт шалгалт хийж байгааг их сурвалжууд мэдээлж байна. Мөн Орхон аймагт энэ төрлийн зарим шалгалтуудыг хийж худалдаанд гарч байгаа нөөшилсөн загсыг худалдаанаас татан авчээ. Мөн манай улсын хойд хурж болох Оросын холбооны улсаас ганцхан 8-аар оруулж ирдэг даршилсан нөөшилсөн бараа бүтээгдэхүүн цаашлаад ил задгаа хадгалалтын горим алдагдуулан худалдаалж буй бараа бүтээгдэхүүн нь энэ төрлийн хордлого үүсгэх, эрүүл ахуйн шаардлага хангахгүй, мөн цаанаас нь орж ирэхдээ хугацаа дууссан, муутсан орж ирж байгааг аймгийн мэргэжлийн хяналтын газраас ард иргэдэд сэрэмжлүүлж байна. Цаг уурын хураашилт ихтэй энэ өдрүүдэд иргэд ил задгаа хогоо шатааж хараа хяналтгүй байдал үүсгэж галт төмөрт өртөх магадлал ихээхэн газар авч байна. За одоогийн байдлаар аймгийн хэмжээнд 72 галт төмөртэй холбоотой дуудлага ирсэн байна. Орхон аймгийн хувьд галт төмөр гарах эрсдэлтэй бүсэд хариалагддаг байна. Хаврын хуурайшилт ихтэй өдрүүд явагдаж байгаа учраас иргэд хогоо ил задгаа шатааснаас болж галт төмөрт өртөх өндөр эрсдэлтэй байгаа ба 2017 оны байдлаар 72 галт төмөртэй холбоотой дуудлага ирсний дийлэн хувь нь онц ноцтой дуудлагад хамрагдаж байгааг мэргэжилтэн онцолж байлаа. Галт төмөр гарах шалтгаан иргэдийн хайхрамж болгоомжгүй байдал хараа хяналтгүй байдлаас үүдэн гарч байгаа юм. Ойрын өдрүүдэд цаг агаар эрс дулаарах төлөвтэй байгаа тул онцгой байдлын газраас 6 дугаар сарын 10 хүртэл иргэд хогоо ил задгаа шатаах галт төмөр гарч болох эрсдэлтэй зүйлийг хийхгүй байхыг анхаарууллаа. Орхон аймгийн хэмжээнд одоогийн байдлаар бол 72 удаагийн галт төмөр гамшиг хослын дуудлага гарсан байна. Түрүү оны мөн үедээ харьцуулах юм бол энэ нь болохоор 10 тохиолдлоор бага байгаа юм. Тэгээд түрүү онд бол 82 удаа гарч ирсэн. Тэгээд яг энэ галт төмөр гамшиг хослын дуудлагыг бүсчилж хуваах юм бол ихэнх хувь буюу 85 гаруй хувь нь гэр хорооллын бүсээр гарч байгаа. Гэр хорооллын бүсээр юу гараад байна нөгөө хашааны зэрэглэг шатаасан хураашилтын үед ил гал гаргасан гэсэн ийм шалтгаануудаар энэ хөрхөө галт төмөрийн дуудлага их гарч байна. Хамгийн том дуудлага гэх юм бол 40-төр гарлаа 5-4 хайрцагтай байшин болог багш шатсан. Тэгээ энэ юунаас болж шатсан бэ гэх нөгөө л хашааны өвс. Хөвшөөний хавцнаас болж шатсан. Эргээд цэвэрхэн байх нь мэдээж цэвэрхэн байх бол хүн болгоны үүрэг. Цэвэрхэн байх гэж хичээгээд хашаагаа цэвэрлж жагаад өвсөө шатааснаас болж эд хөрөнгө алдах, өшөө 20-30 сая төгрөгийн хүний өмч хөрөнгө шатаах ийм тохиолдлууд маш их гарч байна. Тийм учраас уран зэрэглэх энэ тул та 6 сарын 10 хүртэл битгий шатаагаараа 6 сарын 10-наас онцгой уралдалтай улирал дуусаад чигшэлтэй улирал эхэлдэг. Тийм болохоор юм. Одоо мөн хураашилттай улирал дуусаад 6 сарын 10-наас нөгөө хур барааны улирал эхэлнэ. Тэгээд үер усны далан хэрвээ дагуу байрладаг бол та цохих сувг шуудаг татаараа мөн үер ус танаа хашаагаар хальж ороод ирдэг бол уран зэрэглэлийн арга хэмжээний нэн дээр аваарай. Иймд иргэд галын аюулаас урьдчилан сэргийлэхийн тулд пишин зуухны галын аюулгүй байдлыг хангах, зуухны яндаг дээврийн гадаргуугаас 50 см-ээс багагүй өндөртэйгээр гаргах, дээвэр таазнаас яндан хүртэл 50 см-ээс багагүй зайтай байх, пишин зууханд зориултын бус түлш болох, хуучин хувцас дугуй хувцаар хуурай хог хаягдал зэргийг хэрэглэхгүй байх, яндангийн хөөгө тогтмол цэвэрлэж байх, үнс нормыг тусгай төмөр саунд хийж хүргэсний дараа бусад хуурай хог хаягдалтай нийлүүлж хаях хэрэгтэй ба орон сууц гэрийн цахилгаан хангамж цахилгаан тоног төхөөрөмжийг заавал эрх бүхий мэрэгжлийн этгээдээр угсралтай засвар үйлчилгээг хийх хэрэгтэй юм а. Мөн бага насны хүүхдийг гэрт нь харгалзах хөнгүүгээр орхих, цойжилж үлдээхгүй байх, орхих тохиолдолд заавал насанд хүрсэн харгалзах хүнтэй байхыг онцгой байдлын ерөнхий газрын мэргэжилтэн хэллээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт сарын аяны хүрээнд төвсөвт
Байгууллагуудын нэгтлэн бодогч нарт төсвийн болон татврын багц хуулиар сургалт зохион байгууллаа. Хэрэгжиж ирснээс хойш нөхцөлийн албан татварын хууль 50 одоо 16 оны Амны иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2017 оны 1-р сарыг үйлчилгээний соёлыг дээшлүүлэх сарын аян болгон хэрэгжүүлсэн 2-р сарыг Монголд ёс заншлаад суралцахсаар мөн 4-р сарыг ногоон хөгжил доктортой хөгжлийн үндэс аян болгон хэрэгжүүлсэн бол энэ 5-р сарыг төсвийн бодлого иргэдийн төлөөлөгчдийн хурлын хяналт сарын аян болгон аймгийн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулдаг банк санхүүгийн байгууллагуудын хамт олонны дунд хэрэгжүүлэхээр болсон билээ. Тус аяны хүрээнд төсөвт байгууллагуудын нэгтлэн бодогч нартаа төсвийн болон татврын багц хуулиар сургалт явууллаа. харин бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээ үйлдвэрлэлийн гэрээгээ байгуулах эсвэл заавал өөрийн аккаунтыг e-баримт системд үүсгэж бүртгүүлэх ёстой. За ингээд бүртгүүлсэн тохиолдолд суглаанд орсон 2-дугаарт яг нь буцаа олголт авнаа 20% гэсэн. За дээрэс нь нэмэгдсэн албан татварын хуулийн дээр одоо хэд хэдэн өөрчлөлтүүд орж ирсэн. Жишээ нь төрийн байгууллагаас үзүүлж байгаа үйлчлэгээ бүхэн нөөцөөс чөлөөлөгдөнө гэж үздэг байсан. Тэгвэл төсвийн байгууллага гэдэг бас тийм төрийн байгууллагын тодорхой чиг үүргийг бүрэн буюу хэсэгчлэн гүйцэтгэж байгаа нөхцөлд нэмэгдсэн үртгийн албан татвар төлнө. За хувь хүн дээр нэг ийм асуудал байгаа бас. Нөөцийн чөлөөлөлтөн дээр. За дипломат төлөөлөгчийн газрын ажилчид дипломат төлөөлөгч консулын газрын ажлын албаны хэрэгцээнд бараа ажил үйлчлэгээ худалдаа авсан бол тэр чөлөөлөлт нь болохоор яаж хэрэгждэг вэ гэхээр төлсөн нөөтөө буцаа авах хэлбэрээр хэрэгждэг. За. Дээрээс нь засгийн газар олон улсын хүмүүнлэгийн тусламжаар бараа ажил үйлчлэгээ хөнгөлөлттэй зээлээр авсан бол нэмэгдсэн үртгийн албан татвараас бас чөлөөлдөг байна. За би төсвийн байгууллагуудаар яг нөөдийн чиглэлээр юуг ярих ёстой вэ гэхээр ерөөсөө баримт үрдүүлэлт ярьдаг юм. Өөр юм байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр бусдад дандаа хуулийн этгээдийн холчин эсвэл хувь хүний холчоод байгаа. Сургалтыг бол татврын итгэмжлэн зөвлөх нийгэмлэгээс зохион байгуулж байна. За би өөрөө Орхон аймгийн татврын итгэмжлэн зөвлөх нийгэмлэгийн захирлаар ажиллаж байгаа. За өнөөдөр бол татврын ерөнхий газар болон татврын итгэмжлэн зөвлөх нийгэмлэгээс баяр цэцэг багш ирж за 3 цагийн үндсэндээ татврын багц хууль, төсвийн тухай хуулийн талаар сургалтад зохион байгуулагдаж байна. За манай Орхон аймагт татврын итгэмжлэн нийгэмлэг нь 2006 оноос хойш зохион байгуулагдаж эхэлсэн. За нийт одоо 11 жилийн хугацаанд бол нийт 700 гаруй нэгтлэн ботгочдыг сургаад за Орхон аймгийн хэмжээнд бол 50 гаруй татврын эзэмсэн нэгтлэн ботгочтой ажиллаж байгаа ийм байгууллага байгаа. Уг аяны хүрээнд сургалт семинар зохион байгуулах өрөөгөөштэй ажиллах шилэн дансны хуулиар банк санхүүгийн байгууллагуудын санхүүгийн ил тод байдлыг хангахад үр дүнгээ үзүүлэх ажлуудыг зохион байгуулахыг зорьсон байна. Энэхүү төсвийн болон татврын багц хуулийн сургалтанд төсөвт байгууллагуудын 60 нэгтлэн бодогчид хамрагдсан юм а. Улсын төсөв орон нутгийн төсөв нийгмийн даатгалын сангийн төсвөөс Оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусгай олимп болохтой холбогдуулан тамирчдыг 10 төрлийн эрүүл мэндийн өслөгт хамрууллаа. Тус үйл ажиллагааг аймгийн засаг даргын тамгын газрын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн танхимд зохион байгууллаа. Манай аймгийн хэмжээнд 330 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байгаагаас хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээл буюу оюуны хөгжлийн бэрхшээлтэй 135 хүүхэд байдаг. Орхон аймагт оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусгай олимп 2 дахь удаага зохион байгуулагдах гэж байна. За өнөөдөр тусгай олимпиад оролцох хүүхдүүдийг өслөгт хамруулах үйл ажиллагааг зохион байгууллаа. Тус олимпийг аймгийн засаг даргын тамгын газар болон тусгай олимпийн хороо, хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлтэс, хангард спорт урдан, спорт хороо болон сайн дурын ажилтнууд хамтран зохион байгуулах юм а. Оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд нь ихэнхдээ гэрийн нөхцөлд байнгын хараа гинэлтэнд байдаг учраас тэднийг спортын төрлүүдэд бэлдэж тэмцээн оролдоонд оролцуулах энэ арга хэмжээнд дэлхийн зүүн олон улсын байгууллага тэдгээр хүүхдүүдэд туслах сайн дурын хүмүүс мөн тусгай мэргэжлийн багш нар, сургуулийн эмч нар хамтран ажиллах юм а. Тусгай олимпийн өмнөх эрүүл мэндийн өслөгт 100 гаруй хүүхдүүд хамрагдаж эрүүл мэндийг дэмжих өртөөчлсөн үзлэг амны хүндийн хүүхэд дотор зүрх зэрэг 6 мэргэжлийн эмч нарт үзүүлж байна. Эрүүл мэндийг дэмжих үзлэг буюу одоо өртөөчлөн үздэг байгаа. За энэ дээр бол манай сургуулийн эмч нар оролцож хүүхдүүдийг одоо үзэж байна. За мөн одоо
эрүүл мэндийн газраас зохион байгуулагдж байгаа урьдчилан сэргийлэх үйлчлэг хүн давхар хамт хийж байна. Энд маань бол нарийн мэрэгчлийн эмчнэр үзээд явж байгаа. Нэг орхон аймгийн хэмжээнд 130 гаруй хүүхэд байдаг. Одоо бол оролцож байгаа нь бол 90-95 хүүхэд оролцож байгаа. Спортын төрлөөр нь бол нийтдээ 6 төрлийн спортын төрлийг оролцуулж тамирчдыг бэлдсэн. Түүнчлэн энэ удаад хүн хэлбэрийн хөгжлийн бэрхшээл буюу оюуны хөгжлийн бэрхшээлтэй саажилттай байнгын асаргаа сувилгаанд байдаг хүүхдүүдийг нийгмийн харилцаанд оруулах, хөгжүүлэх зорилгоор тэдэнд тусгаалсан олимпик өндөр түвшинд зохион байгуулахаар болсон байна. За тусгай олимпийн гар бөмбөг, сагсан бөмбөг, хөл бөмбөг, усан сэлэлт зэрэг төрлүүдээр зохион байгуулагдах юм. Түүнчлэн энэ тусгай олимп нь оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд чиглэсэн томох ажил болж байгаагаараа онцлог юм а. Мөн хүүхдийн бэрхшээлийн хэлбэрт тохируулан уралдаан тэмцээнд зохион байгуулагдах тул дангаанц энэ олимпиор хязгаарлагдахгүй бүсийн болон твийн уралдаан тэмцээнд оролцох үүд хаалга нь нээгдэх боломж олцоо бүрдэх юм а. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр 7 хоногийн даваа 5 гаригуудад хүргэдэг тодруулгын ярилцлага хүргэж байна. Орой мэнд үзэгчдээ Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулгын ярилцлагаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулгын ярилцлагын зочноор улсын мөртөлийн хэлтсийн дарга Мөнхөлт дарга оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр гэр хороололд бас сайхан шилэн кабель нэвтэрсэн байгаа. Ингэснээр бас төрийн үйлчилгээний одоо цэгийг байгуулсан байгаа шүү дээ. Энэ талаараа мэдээлэл өгөөч. Яг ямар зорилготойгоор байгуулсан юм бэ? Энэ шилэн кабель нь одоо яг хизэнээс нэвтүүлж байна. За баярлалаа. Тэгэхээр гэр хорооллын одоо төрийн үйлчилгээний нэгдсэн цэг дээр манай одоо сүлжээ 2016 онд татсан байсан. За сүлжээний урсгалын зардлын асуудал шийдэгдэхгүй байснаас болж 1 жилийн хугацаатай бид нар бас бүрэн одоо үйлчлэг үзүүлэх ийм боломж нөхцөл бүрдэхгүй байсан. За саяханаас уу энэ 17 оны 2 дугаар сараас эхлээд за аймгийн удирдлага маань энэ юуны сувгчлын асуудал, ашиглалтын зардлын асуудлыг шийдэж өгснөөр одоо манай үйлчлэгээд энд одоо иргэдэд орцсон ийм одоо бүрэн үйлчлэг явуулах нөхцөл бол бүрдсэн. За энэ үйлчлэгээ нэвтрүүлснээр гэр хорооллын 7-оос 8 баг байна. За энэ 8 багийн нэг 25-аас 30 мянган иргэдэнд бол манай бүртгэлийн үйл ажиллагаа бол ойртож байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт ямар ач холбогдолтой бэ гэхээр иргэдийн бас цаг хугацаа хэмнэсэн, зардал мөнгөний хэмнэсэн бас нэг ийм одоо ажиллагаа болж байгаа. Дээр нь Орхон аймгийн хэмжээнд манайх одоо 3 цэг дээр үйл ажиллагаа явуулж байна. За энэ одоо төв дээрээ за аймгийн засгийн тамга газрын нэг цэгийн үйлчлэгийн дээр нэг цонхон дээр за ингээд гэр хорооллын нэгдсэн байран дээр бүрэн үйлчлэгээ үзүүлэх ийм одоо бол заа бүрдэж байгаа. Та сая хэллээ аймгийн засаг даргын тамган газраас бас энэ шилэн кабелийн санхүүжилт урсгал засварын санхүүжилтийг шийдэж өгсөн гэж яг хичнээн дүүрэг ер нь шаардлагатай байсныг шийдвэрлэж байна. За ерөнхийдөө худаг сувгчлалт тэгээ ашиглалтын зардал гээд нийтдээ нэг сард сая гаруй төгрөг нийтдээ жилдээ бол нэг 12 сая 13 сая шууд төгрөгийн энэ хөрөнгийн асуудлыг бол засаг даргад санал тавьсан. Тэгэхээр засаг дарга маань бол нэгэнт одоо аймаг орнотгийнхаа иргэдийн бүртгэлийн үйл ажиллагаатай холбоотой асуудлыг шийдэж байгаа учраас одоо зардал тооцоо юм төлөвлөдөр ингээд асуудлыг шийдэж өгсөн. За ингээд бол хурлын хуралдаанаар хурлын байгууллага маань за аймгийн засаг дарганы ажлын алба маань энэ асуудлыг шийдэж өгснөөр үндсэндээ гэр хорооллын иргэд маань энэ бүртгэлийн байгууллагын цогц үйлчлэг авахын бүрэн болцоо нөхцөлийг гэж байна. За тэгэхээр бас гэр хорооллын энэхүү нэг цэгийн үйлчлэгээ, нэг цонхны үйлчлэгээ ашиглалтанд орсноор иргэд маань хэр тийшээ бас төвлөрч чадж байна. Ачаал одоо энэ 3 газар дээр яг өмнө үйлчлэгээ үзүүлсэн 2 газар дээр буурч чадж байна уу? Маш зөв асуудал асуулаа. Үндсэндээ ачаал бол буурч байна. Харьцангуй буурч байна. Одоохондоо яг зүгээр иргэдэд хүргэх нөгөө сургалт сурчлагын ажил маань жоохон тотмог байгаа учраас энэ дээр иргэд маань бас ойлголтгүй байна. Энд бас мэдээлэл аваагүй юм уу ямар учраас юм ба. Үүнтэй холбоотойгоор бид нэр 2017 онд стратегийн баталсан хуваарийн дагуу нээлттэй хаалганы өдрийг одоо маргааш буюу 5 сарын 25-ны өдөр зохион байгуулах гэж байна. За энэтэй холбоотой бид нэр энд одоо бүртгэлийн одоо бүрэн одоо үйлчлэг үзүүлэх болцоотой боллоо гэсэн одоо ажлыг танилцуулах зорилгоор маргааш бол өглөөний 9 цагаас 17 цаг хүртэл нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулах. Энэ тал дээр иргэд маань бас идэвхтэй оролцоороо гэж хэмжүүлж байна. Бас өдөрлөг дээр яг иргэдэд чиглэсэн ямар үйлчлэгийг үзүүл. За иргэдэд чиглэсэн бид нар үндсэндээ иргэний бүртгэлийн чиглэлээр хуулийн этгээдийн за эд хөрөнгийн бүртгэлийн гэсэн ийм үндсэн 3 одоо
бүртгэлийн чиглэлээр үйл ажиллагаа үзүүлнэ. За зарим нэг одоо манай иргэд баримт материал тууслаад бүртгэлээ бүртгүүлж чадахгүй ийм тохиолдол байдаг. За энэ дээр бол иргэдэд хандж хэлэхэд бол иргэний өрнөлийн холбоотой асуудалтай холбоотой эдгэрэнгийн бүртгэлийн одоо бүртгүүлэх тийм ээ. За хуулийн этгээд ийм одоо бүртгэлийн холбоотой ийм асуудал байл манай дээр маргааш газар дээр бид нэр асуудлыг шийдвэрлэж өгөх юм бүрэн болцоо нэгж байна гэж бодож байна. За энэ гэр хорооллын нэг цонхны үйлчлэгэн дээр одоо яг танаа одоо хилцээс яг хэдэн хүн сууж яг хэдэн чиглэлээр үүж. За энд манай иргэний бүртгэлийн бүртгэгч, за үйл хөдлөхөөрөнгийн эрхийн улсын бүртгэгч 2 хүн сууж. Ажлын өдрүүдэд бол байнга тогтмол. Ажлын өдөр бүрэн тогтмол. Үндсэндээ өсвөлжийн толгоцсон учраас бүх одоо онлайн баримт шилжсэн учраас тэнд одоо бүрэн болцоо одоо 18 цаг хүртэл. За 2 дахь өдрөөс бус өдөр. 2 дахь өдөр бид нэр энэ дотоод ажил буйндээ бас баримт бичгээ зэслэх одоо байгууллагын шуурхай гэсэн өдөр байдаг. За энэ бус өдөр нь бол бүрэн болцоо. За өмнө нас нэг цонхны үйлчлэгчнээс бас зарим нэг асуудал иргэдийн санал гомдлыг бас хэрэгжүүлж ирсэн тийм ээ. Яг энэ одоо ажлын байранд тогтмол байдгүйгээд зарим нэг тийм мэдээллүүд ирж ирсэн л да. За тэгвэл энэхүү нэг цонхны үйлчлэгээний төвүүдийг байгуулахаас өмнө улсын бүртгэлийн түн одоо өдөрт хичнээн хүнд үйлчлдэг байсан. Одоо энэхүү төвүүдийг байгуулснараас хичнээн иргэд үйлчлүүлж байна. Энэ бас харьцуулах. За энэ тэгэхээр харьцуулалт бол харьцангуй одоо ачаал буурсан гэж бид түрүүнд дурдсан. За үндсэндээ бол бүртгэлийн чиглэлээр бол өдөрт нэг 700-аас 800 бүртгэл хийдэг. Энэ 3 төрлийн бүртгэлээр нийлээд. За одоо бол бид нэр харьцангуй одоо бүртгэлийн ачаал буурсан. Бид нарийн тооцоо бид нар харж амжаагүй. Нарийн тооцоо хараад дахиад бас иргэдээ бас бидний сурчлагын хэлбэрээр бол мэдээлнэ. Хуулийн этгээдийн бүртгэлтэй холбоотой мэдээлэл. За үндсэндээ бид нар сар болгон мэдээлэлээ хүргүүлдэг гэж 7 хоног болгон нэгдгээд одоо мэдээлэл явуулдаг. За харьцангуй сая одоо манай улсын бүртгэгчийн одоо тэнд томьёогдод ажиллаж байгаа бүртгэгчийн одоо мэдээлэлээс үзэхэд бол буурсан зүйлтэй байна. Гэхдээ бид нар ганц юу гэдэг гэр хорооллын одоо 7-8 багийн одоо 25-30 мянган тэнд үйлчлэг үзүүлээд бусдыг одоо багийн иргэд үйлчлэг үзүүлэхгүй гэсэн албан биш шүү дээ. Үндсэндээ Орхон аймгийн одоо 3 цэг дээр бүртгэлийн үйл ажиллагааг л бүрэн одоо ямар нэгэн саадгүйгээр л хийж гин гэсэн. Түүнээс бол нэг урсгал нь одоо таслагдаад тийм өөрөөр хэлэх юм бол одоо гэр хорооллын иргэн яргуу тоогийн иргэн бол энэ одоо юун дээр төв дээрээ үйлчлэг авах бүрэн боломжтой. Энэ оюу тоогийн иргэн одоо гэр хороолд одоо ямар нэгэн байдлаар ажил төрөлтэй болж тэнд очиод үйлчлэг авах бас бүрэн боломжтой. Түүнээс хязгаарлахгүй яг баг цагаад танах тэрэн дээр манайхын дээр гэсэн асуудал байхгүй. Үндсэндээ одоо аймгийн хэмжээнд 3 цэг дээр л бүртгэлийн үйл ажиллагаа одоо хүртээмжтэй боллоо гэж ойлгож байна. Баярлалаа. За эрхэм үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлага хүргэлээ. Энэ удаагийн тодруулах ярилцлагын зочноор улсын бүртгэлийн хэлтсийн дарга мөнх холд оролцлоо. Баярлалаа. Оюун усчин гоо сайхны салон өсчин болон гоо сайхан маникюр, замун гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, усны сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Ус уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салооны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх
зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдийн дүрслэлийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил дөрвчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гол сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикиний үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чихт соолох болон хөмсг, шивх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салооны тухайд бол олон жилийн турш Эрдэнэтоттой үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсээ хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоригдлогдсон өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал үсийн тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсом гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань бол хүний биед хор нөлөөгүй, илгийг өөхөлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах ундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батгал, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гел хүмүүс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Чухлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээ төндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаар мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.